Биеийн тосоо түрхнэ. Биеийн тосоо болохоор сайхан нимгэн түрхээд массаж хийсэн ч болно, нүүрэн дээр нь түрхсэн ч болно. За, хэт өндөр дерматиттэй ч юм уу, нөгөө жирэмсэн байхдаа ээжүүд ингээд нөгөө ретинол ихтэй ч юм уу, триклосан ихтэй ч юм уу, маш их хурц үнэртэй ус түрхээд хүүхдүүдээ ингээд харшилтай болгочихдог. Тэгээ тэр үед бол нөгөө ялангуяа тийм ээжүүд бол ерөнхийдөө мэддэг штэ, хүүхдүүд нь ингээд жижигхэн улайлт гараад түүх усны түүхий ч гэдэг юм уу, ингээд янз бүрийн өвчин гараад, арьсны өвчин гараад эхэлдэг. Тийм ээжүүд бол энийг шууд түрхэж болохгүй. Хүүхдийн хамгийн нимгэн хэсэг дээр энэ тосоо түрхэж байгаад ямар нэгэн арьсны реакц үзүүлэх нь үү гэдгийг шалгаж үзэж байгаад реакц байхгүй байх юм бол хүүхдийн биен дээр энийг бүтэн түрхэж болно. А ялангуяа тийм эмзэг болгоцсон, хүүхдийн арьсыг эмзэг болгосон тохиолдолд бол бид нар заавалчгүй хамгийн нимгэн хэсэг дээр туршиж үзэх хэрэгтэй гэдгийг бас давхар анхааруулъя. За, тэгээд ер нь бол нөгөө шар сүүгээ бид нар бол ерөнхийдөө ингээд хуурай шуудаад авчдаг. Ерөнхийдөө шар сүү болохоор энэ instant coffee шиг усанд уусдаг болгочихдог. Тэгэхээр бидний шар сүүнд байдаг маш их асидууд те, маш их хүчлүүдийг бид нар ерөнхийдөө ингээд гоё сайжруулад авчдаг учраас шар сүүний нөгөө шууд үзүүлээд байдаг үйлчилгээ нь бол харьцангуй арьсан дээр багаар одоо байдаг. Зарим шар сүү болохоор нөгөө хэт өндөр хүчлэлтэй учраас ингээд арьс жоохон эмзэгшүүлэх гэдэг. Гэтэл энийг бид нар ингээд цэвэрлжүүлээд авсан байдаг. За, дараагийн бүтээгдэхүүн.